ДНХ консервант байгууллагаас хэрэгжилж байгаа нутгийн иргэдэд түшиглсэн байгаль хамгаалалт төслөөс Хөвсгөл аймгийн Баян Зүрх суманд байгаль хамгаалах нөхөрлөлүүдийн нөхөрлөл хөгжил наадам зохион байгууллаа. Энэ наадмыг нөхөрлөж хамтрын нутаг усаа хамгаалын уран дор тэмдэглэн өнгөрүүллээ. Нөхөрлөл хөгжил наадамд төсөл хэрэгжиж байгаа Ховд аймгийн Дарив, Чандман, Хинтээ аймгийн Дэлгэр хаан болон Хөвсгөл аймгийн Баян Зүрх сумдын байгаль хамгаалах нийт 26 нөхөрлөлийн гишүүд, байгаль хамгаалагч, төрийн албан хаагчид, ДНХ консерванц байгууллагын түнш байгууллагууд болон хандивлагчдын төлөөлөл зэрэг 100 гаруй зочид оролцлоо. Нөхөрлөл хөгжил наадам төсөл хэрэгжиж байгаа сумдын нөхөрлөлийн гишүүдийн жагсаалаар эхэлсэн юм. За наадмын үеэр Баян Зүрх сумын ардын авьяаснууд урлагийн тоглолтоо үзүүлж, нөхөрлөлүүдийн үйл ажиллагааны танилцуулга, сурталчилгаа, нөхөрлөлүүдийн бүтээгдэхүүний танилцуулга, үзэсгэлэн худалдаа зохион байгуулж, шилдэг бүтээгдэхүүн шалгаруулсан юм. TNC буюу ДНХ консерванц байгаль хамгаалах олон улсын байгууллага Монгол улсад үйл ажиллагаа явуулаад 10 жил болж байна. За хамгийн гол нь дэлхийн нийтээр хамгаалалтанд ороогүй үлдсэн хялханд хээрийн тал нутгийг хамгаалах зорилгоор үйл ажиллагаагаа эхэлжээ. Харин түүний дараа Өмнгийн Говь, Алтай, Ханга, Хөвсгөл гээд бүх газруудын экологийн бүс нутгийг хамгаалах, тусгай хамгаалалттай газрыг өргөжүүлэх ажлыг хийжээ. За харин 2017 оноос нутгийн иргэдэд түшиглсэн байгаль хамгаалалт төслийг хэрэгжүүлж эхлээд 1 жил болж байна. За тухайн газар нутгийг зөвхөн мэргэжлийн байгууллага хамгаалах биш. За тэнд амьдарч байгаа иргэд өөрсдөө газар нутгаа хамгаалж, зөв зохистой ашиглах, сэргээх ёстой гэсэн зарчмыг үндэслэн энэ төслөө хэрэгжүүлээд байна. Гол газар нутаг маань одоо Хөвсгөлийн Баян Зүрх сум, Ховдын Дарив, Чандман, Хинтээ Дэлгэр хаан сумд бид нэр нутгийнхаа малчин иргэдтэй хамтраад хуулийн хүрээнд малчид эвлэлд нь нэгдээд нөхөрлөл байгуулад нөхөрлөлийн хэмжээнд тэр газар нутгаа зөв зохистой ашиглан, хамгаална, нөхөн сэргээн өөрөлдвөл бүх менежментийн нутгийн иргэд төшөөлсөн тэр байгууллагын хүрээнд хийх тийм ажлыг эхлүүлж байгаа. 1 жил болчлоо дахиад манай төсөл бол 2 жилийн хугацаатай хэрэгжээ. Тэгээ ямар ч байсан нутгийнхаа малчин зонтойгоо хамтраад байгаль хамгаалах тийм зорилготой нөхөрлөлүүд байгуулж байна. Тэгээд өнөөдөр бол ингээд нөхөрлөлийн 1 жилийнхаа агаа хийгээд хэн юу хийж сурав, нөгөөдөл нь тэрнээс нь суралцдаг, хэндээ юу ямар туршлагаа ярил зүгээр өгсөн тийм наадам ингээд хийж чинь тийм сайн наадамдаа ингээд манай нөхөрлөлийнхаа маш идэвхтэй оролцоод өөрсдөө хийсэн бүтээлүүдээ авчирч дэлгээд тэгээ нэгэндээ ингээд өөрсдөө туршлагыг давуу талаа танилцуулаад нөгөөдөл нь өөрсдийнхөө бас давуу талаа сурахаас гадна дутагдaltaй тал байд юм уу тэрийг нөх боломж юу вэ гэд тийм ажил ингээд зохион байгуулж байна. Тэгээ энэ бол хүнийг ингээд хамтраад ажиллахад бол итгэл хамгийн гол чухал юм байна. Тэгээ нэгэндээ итгээ ингээд зохион байгуулалтанд ороод ажиллана. Бидний зүгээс юу өгж ийн гэхээр гол нь тэр зохион байгуулалтанд орж ажиллах тэр мэдлэгийн л өгөхийг зорж байгаа. Маш их сургалтууд гэсэн. Сургалтын үндсэн дээр тэдний мэдлэгтэй боллоо. Тэгээ дараа нь зохион байгуулалтанд ороод байгалийнхаа энэ баялагийг зөвхөн өөрөө биштэй хамтаараа ингээд яаж зөв ашиглах уу, хамгаалах уу, нөхөн сэргээх үү гэдэг тийм байдалтай болцсон. Одоо манай нөхөрлөлүүд бол ингээд ямар ч байсан зохион байгуулалтанд ороод тэгээ орон нутгатаа гэрээ хэлцээ хийгээд тэднэр маань ингээд байгалийн нөөцөө ашиглахад нь тодорхой хэмжээний эрхийг нийтлүүлэх талынх нь л ажлуудыг бид нар хийж. Үүндээ бол эрхийдлэх тийм боломж бол бас янз бүрийн хуулиудаар зөндөл байгаа л да. Гэхдээ тэр маань бас нэг сайн хэрэгждэг. Малчдын хариуцсан хамгаалж байгаа гэдэг нь газар нутаг дээр тодорхой хугацаагаар ингээд засагтарахтаа гэрээ хийгээд тэгэд ажиллана гэдэг нь тэр газар нутгийг хариуцсан хамгаалж байгаа тийм эрхэн баталгаажж байна гэсэн. Цаашаа ингээд өөрсдөө үйл ажиллагаа аваад явах бүрэн боломжтой болчлоо л гэж бид нар харж байгаа. Гэхдээ бол бас дахиад дэмжлэг хэрэгтэй л байх тий. Нөхөрлөл хөгжил наадмын үеэр нөхөрлөлийн гишүүдийн хийсэн бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа зохион байгуулж, шилдэг бүтээгдэхүүнийг 9 төрлөөр шалгаруулж, шилдэг бүтээгдэхүүн амжилтын батламж олгосон юм а. За тодорхойлбол Баян Зүрх сумын хайс бүгд нөхөрлөл шилдэг цагаан эдээгээр, за мөн Баян Зүрх сумын лам тайга нөхөрлөл шилдэг арьс шир суран бүтээгдэхүүнээр, Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уулын ар нөхөрлөл шилдэг байгальд ээлтэй бүтээгдэхүүнээр,
Ховд аймгийн Дарвс сумын Сутаан баялаг мөрөн нөхөрлөл хүнсний ногооны шилдэг бүтээгдэхүүнээр, Баянзүрх сумын оглох нөхөрлөл жимсний шилдэг бүтээгдэхүүнээр шалгарсан бол шилдэг хамт олноор Хинтээ аймгийн Баян овоот сумын Бунхант нөхөрлөл шалгарсан юм а. Баянзүрх сумын Facebook нөхөрлөлөнд халуун баяр хүргэе хүлээрээ. За та бүхэн үнэхээр хайхтай байлаа шүү. Амжилт хүсье. Тэнэч консервенси байгууллагын хамтран ажилладаг нутгийн иргэдийн нөхөрлөлийн хөгжил 2018 наадам зориулсан шилдэг бүтээгдэхүүн шалгаруулах уралдаанд амжилттай оролцож шилдэг арьс шир суран бүтээгдэхүүнээр шалгарсан тул амжилтын батламж дурсаваа. Баяр хүргэе хамтран нөхөрлөлөнд. Шагналд батламж өргөмжлөл танай нөхөрлөлийн амжилтын түүх шүү. Амжилтын түүх энэхүү эхэлж байна. Та бүхэн эв нэгдлийн өргөөндөө энэхүү амжилтын түүхээ хамгийн хүндэтгэлтэйгээр баярлуулнаа. Байгаль дээлтэй бүтээгдэхүүн хэмээх энэхүү эрхэм үнэтэй номинацийг хүртэх нөхөрлөл бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум уулын ар нөхөрлөлийн хамт олон шалгарсан байна. Баяр хүргэе. За шилдэг бүтээгдэхүүн амжилтын батламж ТНС байгууллагын хамт олон нутгийн иргэдэд өршөлдсөн байгаа хамгаалалт төслийн баг Үзгэл аймгийн Баянзүрх сум 2008 оны 8 сарын 21-нд гэсэн байна. За энэ батламжийн эзнэр Ховд аймгийн Чандман сумын Бомтик шиг нөхөрлөд шалгарсан байна. Баяр хүргэе. Хамгийн шилдэгүүд нь ингээд шалгарч байна. Шилдэг бүтээгдэхүүний амжилтын батламжийг Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум Хэрдлэн тоонот нөхөрлөлийн хамт олонд шилдэг оёдол атмалаар шалгарсан тул амжилтын батламж дурсгав. Улам их гайхамшигыг бүтээж агуу амжилтын эзэн болоорой. За Дэлгэр хаан сумын Хэрдлэн тоонот нөхөрлөлийн анх найзлалтаа яах вэ хэдүүлээ. Халуун баяр хүргэе. Шилдэг бүтээгдэхүүн амжилтын батламжийн шагналыг гардуулъя. Ховд аймаг Чандман сум Баян бүдүүн нөхөрлөлд шилдэг эсхий хялгасан бүтээгдэхүүнээр шалгарсан тул амжилтын батламжийг дурсгав гэсэн байна. За Баян бүдүүн нөхөрлөлийнхэн Хүнсний ногооны шилдэг бүтээгдэхүүнээр шалгарсан тул амжилтын батламж дурсгав. Ховд аймгийн Дарвс сумын Сутаан баялаг мөрөн нөхөрлөл. Шилдэг сав баглаа боодор шалгарсан бүтээгдэхүүнээр шалгарсан амжилтын батламжийг дурсгав. Дорд аймгийн Хүлэн буур сум зүүн тогоот нөхөрлөлт. За алс хол 2000 км-ийн алсаас хөрөнгөсөн ирж орцож байгаа ийм сайхан амт майстар байна.
Өвсгөл аймгийн Баянзүрх сум оглог нөхөрлөлийн ТНС консервас байгууллагын хамтран ажилладаг нутгийн иргэдийн нөхөрлөл хөгжил 2018 наадам зориулсан шилдэг бүтээгдэхүүн шалгарах хуралдаанд амжилттай оролцож жимсний шилдэг бүтээгдэхүүнээр шалгарсан тул амжилтын батламж гардуулав дурсгав. Улам их гайхамшигыг үтээж агуу амжилтын эзэн болоорой. За өнөөдөр шилдэг бүтээгдэхүүний шагналд авсан бүх нөхөрлийн хамт олон энэхүү амжилтын батламжууд танаа нөхөрлийн амжилтын түүхийн эхлэл шүү. Та бүхэн өнөөс түүнээс хойш олон ийм батламж өргөмжлөлтүүдээр медалгаж явахыг хүсье. Энэ 9 шилдэг бүтээгдэхүүнийг шалгаруулсан. Түүнээс гадна бас нэгэн шилдэг хамт олонныгоо шагнахгүй байх аргагүй юмаа гэж үзээд манай шилдэг бүтээгдэхүүн шалгаруулах комиссийн маань өөрсдөө шийдвэр гаргаад тусгай шагналыг ингээ гаргаж шагнаж байгаа юм байна. За тэгээ энийг би нэрийг дуудаад гартуулчихъя. Дээд тэнгэрээс зайтай төрсэн булчин гоомарлын удамд агуу их Монгол түмэн Хинтээ аймгийн Баян овоо сумын Бунханд нөхөрлийн хамт олныг тусгай шагналаар шагналахаар манай шалгаруулах комиссийн шийдвэр илжээ. За та бүхэн ирж шагналаа авахыг өрье. Төсөл 3 аймгийн 4 суманд хэрэгжээд 2 жилийн хугацаа өнгөрч байна. За энэ хугацаанд бүтээгдэхүүн үйлдвэрлэх санаачлаг гаргасан зарим нөхөрлөлтүүдэд сүү машинддаг, арц шахдаг, цөцгий цогтөг, тоног төхөөрөмж өгсөн юм а. Гишүүдээр үр ашгийн адил тэнцүү хүртэж ашиглахыг хүсье. За манай Facebook нөхөрлөл 43 өргөтэй 87 гишүүнтэй. Хэдэ яг хизээ үйл ажиллагаа. Одоо яг 2018 оны 2 сарын 5-наас үйл ажиллагаагаа явуулж ирсэн. Шилдэг цагаан эдээ бүтээгдэхүүнээр шалгарлаа шүү дээ. Ямар бүтээгдэхүүнээр энэ үзэсгэлэнт оролцсон? Цагаан эдэн юунд бол одоо тэгээд шар зүгээр арц тэгэл нөгөө цагаан эдэгээ янзаар боловсруулж чихэр михэр тэгэл тэр бол бүх юм хийсэн цагаан эдэн. Энд хичнээн төрлийн бүтээгдэхүүн 20 гаруй төрлийн 30 төрлийн цагаан эдэн бүтээгдэхүүн хийсэн. Одоо цаашдаа бол мэдээж энэ нэг төрлийн бас олшруулах байх тийм ээ. Олшруулна одоо цаашдаа бол одоо нийгэмтэйгээ сайхан юм сураа тэгээд хийгээд эхэлсэн. Цааш нь өшөө олон олшруулж өшөө баялаг болгох. Бас гоё шинэ тоног төхөөрөмжтэй боллоо шүү. Одоо ингээд гоё бас өнөөдөр гоё шинэ тоног төхөөрөмжтэй болсон. Одоо өшөө гоё өшийг хийгээг. Тэгэхээр танаа энэ Facebook нөхөрлөлд нийтдээ 43 өрхийн 87 гишүүнтэй гэж ярьлаа шүү. Тэгэхээр ер нь нөхөрлөл байгуулагдсны ач холбогдол ер нь юу вэ? Бүтээгдэхүүнээ ер нь яаж борлуулж байна? Бүтээгдэхүүн одоо яг анхаагаа бүтээгдэхүүнийг яг өнөөдөр борлуулж үзэж гэж байна. Манай нөхөрлөл байгууллагад удаага болохоор. Өнөөдрийн байдлаар бол яг хийсэн цагаан эдэн юу бол маш хурдан гүйж байна. Хүн маш их сонирхож байна, гоё байна, амттай сайхан байна гэж байна. Тэгээ гүйлгээ бол маш хурдан байд юм байна. Энэ төслийн ач холбогдлыг хэлвэл. Төсөл бол одоо маш их ач холбогдолтой төсөл гэж бодож байна. Би энэ тенс байгуулгыг. Тийм маш их биднэрд бол маш их юм сургаж тийм ээ. Маш их тус тийм. Оюуны мэдлэг ухаан одоо цагаан эдэгээ бид нар яаж борлуулж яаж юмаа хийж яаж ашиглах уу тийм ээ. Тэгээд бэлчээрэн даад ямар байх вэ? Бүх талаас нь биднэрт зааж сургаж янзын сургалт өгчсэн. Аач гавья өнөөдөр игээд эхнээгээ үрдэн гүзээ зогсож байна гэж хэлгээд. Энэ төсөл бол үнэхээр ач холбогдолтой төсөл мөн гэж би ойлгож байгаа. Энэ олон улсын хэмжээнд бөмбөрцөг дэлхийг одоо бид нар хайрлана гэсэн утгатай одоо ажиллаж байдаг. Одоо манай Монголд орж ирээд 10 жил болж байгаа юм байна. Төслийн одоо өнөө 22-3 жил бол одоо Доронтой аймаг, Хэнтээ аймаг, Ховд аймаг, Хөвсгөл аймгийн Баянзүрх гэдэг одоо 4 аймгийн одоо 7-8 сумын 26 нөхөрлийн хүрээнд ажиллаж маш амжилттай ажиллаж байна. Энэ нөхөрлөл төсөл бол үнэхээр сайхан төсөл байна. Бас биднийг нээж өглөө бас одоо нөхөрлөөрөө үзэсгэлэн худалдаа хийхээс өксөөгд асар балаадагтай болсон гэдэг одоо бид нар одоо юмд оролцох тиймэрхүү байд юм байна гэдгийг энэ усуд бол бүгд ойлголоо. Одоо манай нөхөрлийнхэн бол сайхан сэтгэл өндөртэй байна. Бидний зорилго нэгтэй хамтарч ажиллах энэ сайхан үйлсийг
бүтээж өгсөн нөхрөл наадмын хамт олон бол биднэрт бол маш чухал их амжилтыг өглөө гэж бодож байна. Монгол орны малчид бид бол одоо жалгаар тарсан тийм нэг айлын ганц тийм байдаг байсан. Одоо бол нөхрөл байгуулснараа бол бид нар хамтарч эв нэгтэй хамтарч нэгдсэн дундын сантай болж тэрийг хоорондоо зохицуулж малаа төрөлжүүлж чанаржуулж цөөлж аль болохоор бол одоо бэлчээрийн даацыг бол хэтрэлт өндөр байгааг бол багасгаж малдаа тохируулж байх тийм зорилготой ажилладаг. Дээрээс нь бол энэ ТС-ээс бас бид нэр сургалтуудыг л маш ихээр өгдөг. Цагаан эдээний сургалт, эсгийний сургалт гэсэн сургалтуудад бид нэр хамрагдсан. За тэгээд манай уулын ар нөхөрл бол эсгийний сургалтанд хамрагдсанараа бол эсгийгээр маш их юм хийдэг. Бид нар бол одоо яг нийлж нөхөрл байгуулагдсанараа бол 12 өрх эхэлж байгуулагдж байсан. Одоо бол 15 өрх болсон. 59 гишүүнтэй. Тэгээд 9300 малтай ийм нөхрөл байгаа. Шилдэг бүтээгдэхүүн шалгаруулах уралдаанд одоо танаа нөхрөлийн бүтээгдэхүүн шилдэг байгаль дээлтэй бүтээгдэхүүнээр шалгарлаач. Яг ямар бүтээгдэхүүн маань шалгарав? Хялгасаар хийсэн бүтээгдэхүүн маань шалгарсан байгаа. Манайх бол байгаль дээртэй бүтээгдэхүүн хялгасаар дээс одоо тэмээний ноосоор бас ийм 2 янзын бүтээгдэхүүн, хоньны ноосоор ийм 3 янзын бүтээгдэхүүнтэй ирсэн. Тэрнээсээ бол одоо хялгасан бүтээгдэхүүн шалгарсан байна. Одоо сүүлийн 3 жил нутгийн иргэдэд түшгэлсэн байгаль хамгаал гэдэг төслийг Монгол орны одоо Хөвсгөл аймаг, Хинтээ аймаг, Ховд аймагуудад хэрэгжүүлж байна. Тэгээд дээрх аймагуудын 4 сум 7 багт хэрэгжиж байгаа энэ нутгийн иргэдэд түшгэлсэн байгаль хамгаал төслийн хүрээнд дэгдүгээрт орон нутгийн малчид ард иргэд шийдвэр гаргачдыг шаардлагатай одоо мэдлэг мэдээлэлээр хангах замаар тэднийг одоо нийгмийн амьдрал өөрсдийнхөө дуу хоолой гаргаж оролцдог болохоос гадна орон нутгийн ард иргэд өөрсдийнхөө эрх ашигыг одоо мэддэг, түүнийхээ дуу хоолойгоо гаргаж чаддаг, гаргаа зогсохгүй өөрсдөө хэрэгтэй шийдвэрийг одоо бүх шатны шийдвэр гаргагчдаар гаргуулдаг юм чадвартай болгохыг зорж ажиллаж байгаа. За хоёрдугаарт нь нутгийн одоо малчид ард иргэдийг орлогын өсвөрийг нэмэгдүүлэх, амжиргааг дэмжих ийм одоо үйл ажиллагааг нөхцөлийн хүрээнд хийж байгаамаа. Яагаад ингэж малчдын орлогыг нэмэгдүүлэх гээд амжиргааг өөд татах гээд байгаа юм бэ гэвэл хэдийгээр малчд маань одоо малаа өсгөж олон болгохын зорилттой болгож ажиллаад олон болгоцсон. Харамсалтай нь газар бол өсөхгүй учраас бэлчээрийн даац гэдэг нь хөрөлцөхгүй болсон. Тэгээ бэлчээрийн даац хөрөлцөхгүй байгаа нь эргээд одоо малчдын хувьд байгаль цагуурын хүндрэл болох энэ одоо амжиргааны их өсвөр болсон малыг одоо олон тоогоор хордох, амжиргааныхаа их өсвөрийг алдагч байдаг. Ийм сөрөг нөлөө гарахаас бий болж байгаагаас гадна энэ одоо газар бэлчээр дээр байгаа зэрлэг амьтдын хувьд гэсэн бас ялгаа байхгүй тийм эрсдэл бий болчиход байгаа юм. Тэгээд үүнийг шийдвэрлэх арга зам нь бол ерөөсөө бэлчээрийнхаа даацсан тохирсон чанартай, эрүүл, ашиг шим өндөртэй малтай болох ингэхийн тулд малчид маань одоо малынхаа тоо толгойг тодорхой хэмжээнд цөөлөхөөсөр аргагүй байгаа юм. Тэгэхдээ малчдын тоо толгойг шууд цөөлнөг бол ямар ч малчин зөвшөөрөхгүй. Тэгэхээр малчдын тэр орлогыг бууруулахгүйгээр орлогынх нь өөр их өсвөрүүдийг нээж илрүүлэх, өөрсдөд нь байгаа тэр түүхийн эдийн нөөц болцоо давуу талыг одоо бүрэн ашиглах, нөөцөө өсгөж ашиглах, за малынхаа одоо түүхийд арьс шир сүү цагаан эдэг босруулж өртөг нэмж зах зээлд одоо борлуулах замаар орлогоо нэмэгдүүлэх ийм одоо гарц боломжуудыг л бий болгох замаар бэлчээрийн даацсан тохирсон малтай болгох энэ хөшүүргийг одоо байгаль хамгаалтаа уялдуулахаар энэ төсөл хэрэгжиж байна. Дорнод Хинтээ аймгийн Зааг 5 сумын нутгийг хамарсан Тосон хулстан байгалийн нөөц газар 479 мянган га газар байдгийн байна. За энэ улсын тусгай хамгаалалттай газрыг тойроод хил дагуу малчдын 9 орчим нөхөрлөл байдаг байна. Тэдний төлөөлөл 5 нөхөрлийн гишүүд наадамдаа хүрэлцэн иржээ. Манай нөхөрлөлүүд бол бүгдээрээ 2 үндсэн гол зорилготой. За нэгдүгээрт нь бол өөрсдийнхөө амьдарч байгаа газар нутаг, бэлчээр ус, тэнд байж байгаа ан амьтан ургамлыг хамгаалах. За хоёрдугаарт бол өөрсдийн хүч хөдөлмөр оюунаа хамтарч хамтын хүчээр одоо ашиг орлогоо олж өөрсдийн амжиргаагаа дэвшлүүлэх гэсэн ийм үндсэн зорилготойгоор үйл ажиллагаа явуулдаг. За анхны нөхөрлөлүүд маань бол 2004-5 оны үеэс эхэлж байгуулагдсан. Одоо тэгээд нөхөрлөлүүд маань нэмэгдээд явж байна. Одоо 9 дэх нөхөрлөл маань одоо дөнгөж өнгөрсөн жил байгуулагдсан байж байгаа. За тэгээд энэ наадамд манай нөхөрлөлийн төлөөллүүд ирээд за өөрсдийн нөхөрлөлүүдийн хийсэн
бүтээгдэхүүнүүдээр энэ үзэсгэлэн худалдаанд амжилттай оролцлоо. За манай зүүн тоогоод нөхөрлийн хамт олон бол өөрсдийнхөө сүү цагаан эдгээр олон төрлийн хүнсний бүтээгдэхүүнүүд хийдэг. За тэгээд энэ удаагийн энэ шилдэг бүтээгдэхүүн шалгаруулах үзэсгэлэн худалдаанд оролцож шилдэг сав баглаа буудал гэдэг номинацид нь одоо тэргүүн байр эзэлж батламж авлаа. Дэнэчр консерваци байгуулвал 2008 оны үеэс эхлээд одоо Дорнод аймагт ялангуяа Досон улсын байгалийн нөөц газрын орчимд байгуулагдсан малчтын нөхцөлийн үйл ажиллагааг бол одоо доктортой дэмжиж хамтарч ажиллаж эхэлсэн. Одоогоор бол бид нэр 10 дахь жилдээ одоо хамтраад ажиллаж байна. Энэ байгууллага бол манай нөхөрлөлүүдийн үйл ажиллагааг байнга дэмжиж байдаг. За нэгдүгürt бол байгаль хамгааллын чиглэлээр одоо хамтарч таргууны судалгаа, цагаан зээрийн судалгаа, за бусад одоо ус намгын газрын шувууд, за тэгээд бэлчээрийн даас багтаам тодорхойлох гэдэг юм уу, ус тусгай хамгаалалтын газар нутагт байгаа усны чанар байдлыг тодорхойлох гэдэг юм уу, олон ийм судалгааны ажлуудыг тогтмол хийж манай нөхөрлөлийн гишүүдтэй хамтарч ажилладаг. За энэ байгууллага одоо бидэнд дэмжлэг үзүүлснээр Дорнод Хинтээ аймгийн 5 сумын хүмүүс хамтраад байгалийн Досон улсын байгалийн нөөц газрын хамтын менежментийн зөвлөл гэдгийг байгуулсан. Тэгээ энэ хамтын менежментийн зөвлөл байгуулснараа бол энэ 2 аймгийн 5 сумыг дамжсан тусгай хамгаалалттай газар нутгийн хамгаалалт бол сайжирсан. Одоогоос 10 гаруй жилийн өмнө бол ганцхан байгаль хамгаалагчтай байсан бол одоо 7-оос 8 байгаль хамгаалагч ажиллаж байна. Ингээд тус хамгаалалттай газар нутагт гарч байгаа одоо хууль бус зөрчлүүд багасж байгаа. За мөн бэлчээр сэргсэн гэд одоо олон амжилттай үр дүнгууд байна. Нөхөрлөж хамтрыг нутаг усаа хамгаалын урандор зохион байгуулагдсан нөхөрлөл хөгжил наадам 2 өдөр үргэлжиллээ. За наадмын 2 өдрийн үйл ажиллагаа Баянзүрх сумын байгалийн үзэсгэлэн бүрдсэн дэлгэр мөрөн жуулчны баазад зохион байгуулагдлаа. За энэ өдөр малчтын байгууллага, төрийн бус байгууллага, малчтын хадгаламж зээлийн хуршааны сургалт танилцуулга, сумдын нөхөрлөлүүдийн танилцуулгыг хийж, TNC байгууллагын доноруудтай уулзаж зохион байгуулж, сумын уран сайханчид язгуур урлагийн тоглолтоо үзүүлсэн юм а. Нөхөрлөл хөгжил наадмын гол зорилго нь нутгийн иргэдэд түшгэлсэн байгалийн нөөцийн хамтын менежментийн хэлбэрийг сурталчлах, нөхөрлөлийн гишүүд орон нутгийн удирдлага хоорондын хамтын ажиллагааг сайжруулахаас гадна нутгийн иргэдийн оролцоо, манлайлалыг дэмжихэд оршиж байгаамаа. За энэ төсөл нь бол үнэхээр нүдээ болсон юм төсөл. Ер нь бол Монгол улсын хэмжээнд 3 аймгийн 4 сумд хэрэгжсэн. Тэрний нэг нь бол ингээд манай сум болсон. Бид бол туйлын бол азтай байна. Манай сум ч нийтдээ 5 багтай. Тэгээд одоо энийгээ заавал энэ 2 баг гэлгүүгээр ер нь нийт одоо сумынхаа хэмжээнд заавал нэг TNC байгууллагынхаа одоо дээрээсээ нэг хардаг биш. Одоо эндээ бид нэр зохион байгуулалтанд ороод энэ үйл ажиллагааг яг ард түмэндээ өөрсдөө ингээд санаачилж хэрэгжүүлэх тал руу бол цаашдын үйл ажиллагаа ер нь чиглүүлэх гэсэн бодолтойгоо. Энэ бол одоо байгалаа хамгаалах, хамтарч одоо өөрсдийн орлого бололцоогоо нэмэгдүүлэх, амьдралаа дээшлүүлэх, одоо байгаль орчиндоо дасаж амьдрах бол энэ хамгийн энэ сонгодог амьдралын тал руу одоо бид бүхэн одоо хажууд нь байгаад хайрлах чадаагүй юм а. Гаднаас одоо TNC байгууллага нэрээд бидний зохицуулалт зохион байгуулалт нь бол хийж өгж байгаа явдал нь бол одоо үнэхээр багтахуштай юм сайхан ажил болж байна. Тэгээд өнөөдрийн нөхөрлөл 2018 нөхөрлөл хөгжил наадам бол үнэхээр сайхан болж өнгөрлөө. Ингээд бас цаашдаа бид нар бас нөхөрлөл хөгжлийн наадмаа заавал энэ хэрэгж байгаа сум гэлгүүгээр сумандаа бус тугийнхаа хүмүүсийг ч гэсэн оруулж байгаад бас тогтмол зохион байгуулдаг бол зүгээр юм уу гэсэн санаачлахыг бас эндээс өнөөдөр харлаа. Тэгээд бол төслөө бол цаашдаа улам өргөн дэлгэр болгоод хэрэгжүүлээд төслийн хугацаа дууссан ч гэсэн цаашдаа бол ард түмний бол бид бүхэндээ зохион байгуулаад үйл ажиллагаагаа яг энэ шугамаар ингээд зохион байгуулж авах гэсэн юм төлөв бодолтой байгаа. Тэгэхээр сум орон нутгаас ер нь нэг нөхөрлөлттэйгээ ер нь хэрхэн хамтарч ажиллаж байна? Яаж дэмжиж? За манайх бол нөхөрлөлттэй бол ер нь нөхөрлөө санаачлаг гаргаж ирсэн нөхөрлөлийн болвол санаачлагыг болох бүх шатны хүртэл дэмжиж ажиллахыг бол бид урьдчилан болгож ажилладаг. Гэхдээ яг одоо нөхөрлүүд нь бол яг тэгж тогтмол үйл ажиллагаа нь бол чигдрээгүй нэг яг ингэж зохион байгуулалтанд дөнгөж орсон үйл ажиллагаагаа одоо яг л эхлээл ингэж чигдрээ сайхан явж байгаа юм төвшин дээр байгаа. Бид бүхэн бол цаашдаа ер нь нөхөрлөлүүд
сум орон нутгийн удирдлагын зүгээс ямар юм шаардлагатай байна, юу шаардлагатай байна. Тэр бүхэн дээр нь бол хамтарч дэмжиж ажиллахад бол бэлэн байгаа. Энэ тэнцээ байгуулгаар манай одоо байгууллагын одоо төсөл хэрэгжиж манай одоо хайс 2 дугаар багийн багт одоо энэ төсөл хэрэгжиж байна. Тэгэхээр ерөнхийдөө бас манай хамгийн ихний одоо ууган гэх юм уу хамгийн ихний нөхрөл бол одоо хайс төгсд нөхрөл. Дараа нь ухаж нь 2014 12 онд ухаж нь баян бүгд нөхрөл гэдэг манай нөхрөл. Дээр нь ухаж нь хайс төгсд нөхрөл гэдэг ийм 3 нөхрөл орж ирээд тухайн үед бол ерөнхийдөө нэг уучраач болдгоо тийм байдалтай явсан. Гэхдээ яг энэ дээлний үзүр гэдэг шиг яг энэ зах зүүх нь бол бид нар мэдж байсан. Тэгэхээр магадгүй одоо бол энэ нөхрөлийн одоо тэлснээр манай багт бол 6 нөхрөлтэй боллоо. Тэгэхээр 6 нөхрөлтэй болсоор ерөнхийдөө нутгийн удирдлагууд нь иргэдийнхээ дууг одоо авч иргэдийн саналыг авч одоо энэ үйл ажиллагаа явуулдаг ийм болж байна. Тэгээд ерөнхийдөө бас манай энэ 6 нөхрөл маань бас хайс багын маань одоо 2 нөхрөл нь одоо шилдэг одоо нэмэгдэж багтаж энэ шаналлыг бас авч байна. Ер нь тэгээд цаашдаа ерөнхийдөө энэ саруул хөдөөгийн тунгаа докторгүй тэр хүн ирж одоо ерөнхийдөө энэ маш олон 6-7 удаагийн хурал хийхэд хурал хийж семинар өгөхөд манайхан бол одоо дундын сан хяналтын зөвлөл мөн одоо тэмдэглэл хөтлөгч бүхэл дотоод бүтцийг бол бас их нарийн төвөгтэй асуудал бол маш их олон удаа орж иж ийм асуудал төрсөн. Манайд бол одоо тэгээд ер нь цаашдаа бол нутгийн иргэдэд төлөвлөсөн байгаль хамгаалал энэ маань ухалчна Монгол Улсын засгийн газраас гаргасан хууль тогтоомжин дээр тулгуурлаад хамгийн гол юм бол нутгийн иргэд маань өөрснөө нутаг орондоо эзэн байж болсон одоо бүхэл юм бол одоо нээлттэй орон нутгаасаа мэдж байх ийм одоо боломж бүрдсэн болохоор бид нар бол үнэхээр баярлж байгаа. За энэ бол үнэхээр одоо бид бүхний үнэхээр хүсэн хүлээж байсан. Төрийн бодлогын төвшөнд одоо яригдлаач гэсэн хэрэгжиж явж чадаагүй ийм том сайхан арга хэмжээг олон улсын төслийн байгууллага манад хэрэгжүүлсэн. Үнэхээр одоо бид бүхэн бас баян зүрхчүүд азтай байна гэж одоо үнэхээр одоо бахархаж явна. Тэгээд энэ төслийн байгууллагын хамт олонтой өнгөрсөн жилийн 2017 оны 7 дугаар сараас эхлээд бид нар явсан. Удаа дараагийн сургалтууд нь удирдлагын төвшөнд, застрахын тамгын газрын бүрэлд хүнээ төвшөнд мөн түнчлэн бүх хоёр багийн хамрагдсан 2 багийн 13 нөхрөлүүдийн төвшөнд байнгын сургалтууд явуулсан. Энэ жилийн бүтэн жилийн хугацаанд бол оюуны хөрөнгө оруулалтыг маш сайн хийсэн. Жинхэнэ хөдөөгийн малчид нөгөө багынхаа хуралд гуйгаад ирдгүү тэр оролцож чаддгүй тэр малчдыг газар дээр гэр оронд нь голд нь бүлэг нөхрөл дээр нь очиж өөгүй ажилласан тэднэртэй. Хүн нэгүртэй хөөсөлдөж ирээч очооч ингээд эхний удаад бол ер нь одоо маш их хүнд бэрхшээлүүд энэ сургалт явуулж байгаа хүмүүст буюу ТНС байгууллагын хүмүүс мөн хамтран ажиллаж үйл ажиллагааг зохион байгуулж байгаа бидний хувьд бол маш их бэрхшээлүүд байсан. Гэвч одоо нэг 2-3 дахь удаа суулснаас хойш хүмүүс за энэ бол аргагүй бид бүхэнд хэрэгтэй юм байна гэдэг ойлголт үнэхээр явуулж байгаа үйл ажиллагааны чиглэл үнэхээр зөв учраас тэрэн дээр бол ард иргэд эргэлзэхгүй одоо шууд хандаж эхэлдэг юм байна. Олон удаа зохион байгуулагдсан Өвсгөл аймаг зохион байгуулагч байгаа намрын цагаан эдийн үзэсгэлэн худалдаанд бол баян зүрхчүүдийн оролцоо мөн одоо тэнд байдаг эдээ цагаан нэр төрлийн одоо бүтээгдэхүүнийг бол бид нар мэднэ. Тэгсэн ч одоо энд одоо шар симийн ашиглаад хийдэг бүтээгдэхүүн сүү цагаан эдийн сургалт, оюутал эсгүүрийн сургалт, арьс элдвэрийн сургалт, ноосны сургалт гэдэг хөдөөгийн малчтай холбоотой тэдний ах амьдралтай холбоотой бүх сургалтуудыг явуулсан. Тэрний үр дүнд бол өнөөдөр урд өмнө аймгийн үзэсгэлэн худалдаанд оролцож байгаа ийм хэмжээний бүтээгдэхүүнүүдийг бол манай зөвхөн 2 багийн 13 саяхан шинэхэн байгуулагдсан 13 нөхрөлүүдээс бол гарсан байна. За тэгээ энэ байгууллагын бас нэг хамгийн чухал онцлог зүйл нь бол энэ байгаа унган байгаль, энэ сайхан байгаль төрлөх сайхан нутгаа унган төрхөөр нь хойш үедээ хадгалан үлдээх. Байгалийнхаа нөөцийн менежментийг зөв явуулж, байгалаа зүй зохистой ашиглаж, байгальд халуулгүй ийм менежментийг боловсруулж хэрэгжүүлэх. Байгалаа хамгаалах, хамтарч хамгаалах, мөн түнчлэн ашиг шимийн зөв менежментээр ашиглах тал дээр нь онцгой одоо бодлого чиглэлээ ингэж л тодорхойлсон байгууллага юм байна. Урд өмнө олон төслүүд хэрэгжиж байсан. Энэ байгууллагын хамгийн онцлог нь жинхэнэ хөдөөгийн иргэд малчдын оюун санааны өөрчлөлт хийж өгч байгаагаар энэ бол үр дүн газар дээрээ мэдэгдэх олон хүнд бодит үр дүн хүрэх хөдөө орон нутгийн ард иргэдийн харилцаа хандлага сэтгэл санааны
өөрчлөлтийг хийж чадсан ийм сайхан төсөл хэрэгжиж байна гэж үзэж байна. Тэгэхээр илүү үр дүнтэй болгохын тулд цаашид энийг одоо юу гэдгийг бүр үйл ажиллагаагийн тогтмолжуулахын тулд бас сум орон нутгийн зүгээс бас дэмжлэг үзүүлж хамтарч ажиллах шаардлагатай байна, тийм ээ. 2017 оноос манай 7 дугаар сараас эхлээд Хөвсгөл аймгийн Баянзүрх сумыг сонгосон байна. Тэгээ Баянзүрх сумыг сонгосон шалтгаан юу гэхдээ зэрэг Баянзүрх сум бол Улаан тайгын дархан цаазат буюу тусгай хамгаалалттай газар, мөн түнчлэн Төв Азийн усны хагалбар газрын ихтер сууж байгаа учраас энэ рүү анхаарлаа хандуулсан. Ийм одоо чиглэлээр манай сумыг сонгосон юм байна. Тийм учраас бид нар энд бол бидний байж байгаа байгаль энэ бэлчээрийн дааснаас хэтэрсэн энэ байдал, малын тоо толгой бэлчээрийн дааснаас нөөцөөс хэд дахин хэтэрсэн энэ байдлыг бид бол үнэхээр одоо шийдэж чадахгүй олон жил болсон. Энэнийг шийдэх хамгийн том гарцыг нээж өгч байгаа учраас манад бол одоо энэ бол бүх талаар хамтран ажиллах, мөн дээрээс нь бүх ард иргэдээ энэ одоо энэний үр дүн хүртээх, энэ явж байгаа бүх сургалтуудыг сумын хэмжээнд бүрэн хамруулж цааш тавьж байгаа зорилго бол энэ төслийн үйл ажиллагааг дахин үргэлжлүүлж сумынхаа 4 багийн хэмжээнд энэ төслийн үйл ажиллагааг хэрэгжүүлээд одоо үлдэж байгаа 2 багта энэ оюуны хөрөнгө оруулалтуудыг, энэ сургалтуудыг, энэ явагдаж байгаа үйл ажиллагаануудыг хамруулад явуулчих ийм зорилго тавиад ажиллаж байна. Тэгээд одоо бид бүхэн бол үнэхээр хичээж ажиллаж байна. Одоо төслийн байгууллагын жинхэнэ одоо хөрөнгө оруулагчид, ивент итгэгчид нэнээд ирсэн ийм сайхан үйл ажиллагаа зохион байгуулад явж байгаад баяртай байна. Ийм Баянзүрх сум бол харцсангуй одоо энэ төв орон нутгийн ч юм уу, төвийн бүсийн, баруун бүсийн ч гэдэг юм уу, өмнөд бүсийн гэх мэтлэн ингээд янз бүрийн төсөл хөтөлбөрүүд ингээ олон жилээр ингээ очоод солигдоод ингээ хүмүүсийн төсөл хөтөлбөр гэж ийм байдаг гэд мэдсэн хүмүүсийн хажууд бол үнэхээр юм мэдэхгүй. Яг бол энэ нутаг руу ч хинч ирэхгүй байна. Тэр зам бартаа одоо янз бүрийн юм бас нөлөөлж байгаа л да тий. Тэгээ тэр утгаараа бол ер нь энд бол маш ийм одоо сэтгэл догдолж хүлээж авч ингэж сургалт энтерд оролцдог. Тэгээ та бүгд бас өнөөдөр харсан байх энэ түрүүчээсээ бол тэр ирсэн сургалтуудаар сурсан юмнуудаа бол ингээ гаргад тавьж штэ. Гэхдээ хамгийн гол энэний үр дүн нь бол би ийм юм сураад те ийм байна гэдгийг нэгдүгürt харуулж байгаа үр дүн байж байгаа. Тэгээ энэний цаа талд бол ийм одоо байгалийнхаа ямиг зүй зохистой ашиглах юм бол байгалаа хамгаална гэдэг. Байгаль хамгааллыг бол ерөөсөө тэгж нөгөө амжиргаанаас нь салгаж авч үзэж болдгоо байхгүй. Яг бол байгаль хамгаалал, байгалийн менежмент гэдэг чинь өөрөө маш их зардал ордог үйл ажиллагаа байхгүй. Зүгээр наацхийн нөхөрлийн уулзалт хурал болоод тал талаасаа цуглана гэхтэл бензин тосоо одоо тэрэн зарцуулна хүмүүсүүд тийм ээ. Тэрэн дээр бол цаг заваа одоо тэнд өөр нэг ямар нэгэн өөртөө эдийн засгийн хувьд ашигтай үйл ажиллагаа явуулах гэж байсан бол тэрийг хүн орхиод 2-3 цаг ингээ хурж сууж штэ тий. Гэх мэтлэн тэгэхээр энэний нөгөө талд нь тэрийг нөхдөг тэр хүнийг хөгжүүлсэн тийм одоо эдийн засгийн болоод тэр одоо оюунд нь хувь нэмэр оруулсан ийм үйл ажиллагаа бол давхар явж явах хэвээр. Одоо манайх дээр болох ер нь түгээмэл нэг алдаа юу гараад байгаа вэ? Зөв та нар хамгаал гэд. Яг хамгаалаад тэрний үр өгөөж тэр нутгийн иргэнд яаж очиж байгаа юм тийм ээ. Тэр тал дээр бол манайх үнэхээр бас асуудалтай юм байгаа л да. Төсөл хэрэгжээд жил гаруй хугацаа өнгөрч байгаа ч төсөл хэрэгжсэн сум багуудад олон ажил хийгджээ. Тодорхойлбол малчид нөхөрлөлийн гишүүд олон төрлийн сургалтанд хамрагдаж ур чадвартай болсноор түүнийхээ дагуу сүү цагаан идэ, малын ноос, арьс шир, байгалийн баялагаар орлогоо нэмэгдүүлж байгаа нь төслийн ач холбогдол үр дүн гэдгийг хэлж байсан юм а.